Төрөл бүрийн фестивал, баяр наадам, соёлын харах хэмжээнүүд аяллийн зорилго нь олж, хүний гараар бүтээсэн түүхэн дурсгал газар, сүм хийд, жуулчдыг татах гол үзвэр болдог байна. Энэ утгаараа баяр наадмын өдрүүдэд үндэсний түүхийн музей, Чойжин лам, Богдхааны ордон музей зэрэг үзэр үйлчилгээний газрууд тусгай цагийн хуваараар ажиллаж байна. Үндэсний түүхийн музейн үзэсгэлэнгийн танхимд Монгол наадам болон 100 дамжих хурлал тусгай үзэсгэлэн дэлгэгдэж, гадаа дотоодын жуулчдад үүд хаалгаа нээжээ. Монгол наадам үзэсгэлэн болохоор манай Монголын үндэсний музейн өөрийн сан хөмөрөг дотор хадгалж байгаа түүхэн ийм үзмөрүүдэд манай гаргаж дэлгэсэн. Энэ болохоор бас энэ Монголын үндэсний музейд зорж ирж байгаа гадны болон дотоодын үзэгч жуулчдад бол бас маш их таалагдчих үзэж байна. За дээрээс нь 7 сарын 15-наас эхлээд шөнийн бас ийм үзээ арга хэмжээтэй музей бас ажиллах гэж байна. Энэ бас 8 сар 9 сар хүртэл явагдах хаа. Орой 6 цагаас шөнийн 10 цаг хүртэл гаднаа тусгай үзүүлбэртэй шоутай. Үндэсний түүхийн музейг үзэх шалтгаан нь Монголын түүхийн соёл, өв уламжлалыг таньж мэдэх байсан. Тиймээс өнөөдөр энэ музейгээр зочилж түүх соёлын олон мэдээллийг авч чадлаа. Монгол анх удаа ирж нийслэл хоттой түүхийн дурсгалт газруудтай танилцж байна. Монголын талаар өмнө нь Чингис хааны түүхээр нь мэддэг байсан. Тухайн үеийн хаадын өмсгөл үнэт олдоруудыг би үзэж байна. Надад маш их таалагдлаа. Жуулчдын хувьд Монголыг зорих шалтгаан нь үзэсгэлэнт байгаль, үндэсний ондоошлыг харуулах Монгол наадам гэж хэлж байлаа. Мөн нийслэлд ирээд зорж ирэх гол газруудын нэг болох Чойжин ламын сүм музей, Богдхааны ордон музей энэ зуны турш өглөөний 9-өөс 18 цаг хүртэл ажиллаж, хосгүй өнөд үзмэрийнхээ 90% хувийг олон нийтэд дийлгэж байна. За манай музейн онцлог нь болохоор одоо маш их одоо баялаг үзмэртэй. За үзмэр нь бол одоо ил үзүүлэхдээ 90% нь байж байгаа учраас маш гайхамшигтай байна, гоё байна гэдэг талаасаа л маш их ярьдаг. Тэгээд өндөргийн зан азрын одоо тий алдартай одоо хасгүй үнэт төлөвд маш их байдаг. Тэр бол одоо хүмүүсийн сэтгэлийг маш их татдаг. Гол сүм, захан сүмийн одоо үзмэрүүд одоо жуулчдын сэтгэлийг маш их татдаг. Зан азрын нэрэмжит дүрслэх хурлын музейд Монголын нэг өдөр үзэсгэлэн, Монголын театрын музей, Улаанбаатар хотын болон Монгол цэргийн музейд сан хөмөрөг үзэсгэлэн баярын өдрүүдэд дэлгэдэжээ. Мөн Монголын уран зургийн галерей орчуудын эвлэлийн танхимд Монгол уран бүтээлчдийн үзэсгэлэн энэ цаг үед гадаад дотоодын жуулчдад үүд хаалгаа нээгээд байна.